Өнөөдрийн манай 7 Spy болонгаар Монгол анхны 3D зураг нээлттэй хэлээ. Амгалан хатагтай иргэдээ ухтан хүлээж авав. Мөнх оргил улсын их хурл байх ёстой гишүүн. Улсын их хурлын гишүүн Ганди хатагтай бүгдийг мэддэг. Эдгээр мэдээллүүдийг өнөөдрийн манай 7 Spy болонгаар хүлээн авч үзээрэй. Мэдээлэл иргэн тавтай морилно. Манай 7 Spy болон их гэж байна. Манай 7 Spy болонгаар Монголын урлаг соёлын одод болон улс төр олын танил хүмүүсийг дуранцсан Бафара сурвалжлагыг хүргэдэг байгаа. Өнөөдрийн манай эхний дурант ерөнхий сайд Батбол уулсан байгаа. За түүний дуранцсан Бафара сурвалжлагыг өргөжтүүлэн хүлээн авч үзээрэй. Монголд анхны 3D зургийн нээлт боллоо. Уг зураг нь тусгаар тогтнолын өмнөх талбайд бий болсон юм а. Уг арга хэмжээнд оролцохоор ерөнхий сайд Батбол ирснээр манай өнөөдрийн дурант бус юм а. Монголын анхны 3D зургийг Монгол Ардын намын захиалгаар бүтээсэн бөгөөд уг нээлтэнд оролцохоор олон залуус оролцож мөн олон арга хэмжээнүүд зохион байгуулагдаж байсныг энд мөн онцлоё. Харин ерөнхий сайд Батболын хувьд энэ өдөр тунч завгүй явж байсан бөгөөд энэ арга хэмжээнээс тараад соёлын төвөргөнд басан багш нартай уулзах уулзалтанд хүрэлцэн ирсэн. Багш нартай уулзах уулзалтаа өндөрлөөд телевизийн нэвтрүүлгийн зураг авалтанд орсон. Мөн Улаанбаатар паласад болсон Баянгол дүүргийн иргэдтэй уулзах уулзалтан дээр хүрэлцэн ирсэн юм а. Түүний хувьд ойрын өдрүүдэд их л завгүй явж байгаа бололтой. Севн Spy болон өргөжлөж байна. Манай дараагийн дунд Баянгол дүүргийн засаг дарга амглан хатагта буусан байгаа. За түүний дундх үед иргэдтэйгээ уулзаж гар барьж байлаа. За түүний дундсан Бафара сурвалжлагыг өргөжлөлөө хүлээн авч үзээрэй. Баянгол дүүргийн засаг дарга амглан хатагта өнөөдрийн манай дунд буусан байгаа. Баянгол дүүргийн хувьд нийслэлийн уугуул иргэн олонтой худалдаа үйлчилгээний олон зэгүүдтэй мөн төв дүүрэг гэдгээрээ Улаанбаатар хотод тооцогддог. Энэ дүүргээс олон алдартай хүмүүс болон гавьяатууд олонтой төрж байсан. Мөн чадварлаг уус төрж багахгүй төрж байсныг манай үзэгчдийн зарим нь мэдэх баха. Харин амгалан хатагтай хувьд энэ удаад улсын их хурлд нэрээ дэвшиж байгаа бөгөөд Баянгол дүүргээс энэ удаад өрсөлдөж байгаамаа. Манай улсын их хурл эмэгтэй хүний дуу хоолой ухаан дутагдж байгааг бид мэднэ. Тийм ч утгаараа түүнийг дэмжиж байгаа иргэд олонтой байсныг энд онцлоё. Дэмцэн иргэдээ угтаж тэрээр гар барин үүдэнд согсож байсан юм а. Улсын их хурлын гишүүн мөнх оргил улсын их хурлд байх ёстой гишүүн гин. Анх улс төрд орж байхдаа залуухан халуухан байсан мөнх оргил гишүүний хувьд одоо баггүй хөгширч байгаагаа бидэнтэй ярьдаг үедээ хэлсэн юм. Үсэн бууралдаж царай нь борлож байгаагаа энэ тухай мөн хэлж байлаа. Харин энэ нь тийм сэтгэл гонсоолохоор зүйл биш гэдгийг мөн хэнд хэлж байсан. Надад цаашдаа олон арван ажил хийх чадал хүсэл тэмүүлэл байгааг энэ үед мэрэгдтэй уулзах уулзалтан дээр мөнх оргил гишүүн хэлж байсан юм а. Харин энэ удаад мөнх оргил гишүүний хувьд Баянгол дүүргээс улсын их хурлд нэр дэвшиж байгаа бөгөөд бидний дурандах үед Баянгол дүүргийн иргэдтэй уулзах уулзалтан дээр хүрэлцэн ирсэн байлаа. Тэгэхээр цаашдаа олон арван зүйлийг хийх чадaltaй байгаа мөнх оргил гишүүний хувьд улсын их хурлд байх ёстой гишүүн болж таарлаа. Улсын хурлд байдаг тоотой хэдэн эмэгтэй гишүүдийн нэг болох Ганди хатагта өнөөдрийн манай дунд мөн болсон юм а. Тэрээр манай дунд бухта Улаанбаатар паласын концерт их танхимд болсон иргэдтэй уулзах уулзалтан дээр хүрэлцэн ирсэн байлаа. Харин уг уулзалтан дээр ерөнхий сайд Батболд ирсэн байсан бөгөөд Ганди гишүүний тухай ярихдаа Ганди гишүүн салбартаа бүхнийг мэддэг гишүүн хэмээн тодотгож хэлж байсан юм а. Тийм ч утгаар өөрийн хариуцсан салбартаа тунч чадварлаг гишүүн хэмээн эргэн тойрных нь ярьдаг юм билээ. Харин түүний хувьд дан ганц салбартаа биш бусад салбарт туршлагатай нэгэн гих хүмүүс ч олон байдаг юм билээ. Олон жил улс төрд хүчин зүтгэж байгаа түүний хувьд цаашдаа олон арван ажил хийнэ гэдэгт бид итгэлтэй байна. Мэдээний иргэн тавтай морилно. 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech булангаар үргэлжилж байна. Манай өнөөдрийн 7 Tech булангаар та бүхэн Хятадын анхны эмэгтэй сансрын нисгч хэмбэ Subaru Legacy автомашин гайхамшиг үзүүлж байна. Эдгээр болон бусад мэдээллийг манай 7 Tech булангаас хүрэн авч сонирхоорой.
Мэдэн дэргэн тавтаа мэрэлнэ үү? Манай Seven Tech болон эхэлж байна. Манай Seven Tech болонгаар та бүхэнд шинжлэх ухаан технологийн болон IT технологийн хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Энэ сарын 16-ны өдөр Бямгарагт Хятадын анхны эмэгтэй сансрын нисгч сансарт ниснэ. Энэ мэдээллээр манай болон эхэлж байна. Хятадын Синхуа агентлаг засгийн газрын мэдээллийг их сурвалж болгон мэдээлж байна. Энэ сарын 16-ны Бямгарагт Хятадын сансрын тойрог замын Тянгун станцд хүргэх жолоодлагт сансрын Шинжоу 9 хөдөлгөөн хөөргөх ажээ. Мөн магийн бүрэлдэхүүнд Хятадын анхны эмэгтэй сансрын нисгч ниснэ гэж зарлаа. Хятадын түүхэн дэх анхны сансрын эмэгтэй нисгчээр 2 эмэгтэй нисгч нэр дэвшээд байгаа нь Лю Ян, Ван Япинг нар юм а. Шинжоу 9 сансрын хөдөлгөөг хөөргөх ажлын бэлтгэл ажил дуусч гарааны талбай дээр очиод бэлэн болсон гинэ. Одоогор эдгээр сансрын нисгчид Цю Цуан дэх сансрын хөлгийн буудал дээр сүүлчийн бэтгэлээ базааж байна. Лю Ян, Ван Япин нар хоёул 1978 онд төрсөн хоёул нөхөр хүүхэдтэй. 15 нисгч эмэгтэйчүүдээс шалгарсан эдгээр бүсгүйчүүд 1990 оноос Хятадын цэргийн агаарын нисэх хүчний нисгчид болсон бөгөөд Лю Хэнан нутгийнх Ван Бээжин хотоос гаралтай гинэ. Хоёул Бээжингийн олимпийн үеэр тэнгэрт үйл задлах ажиллагаанд оролцож байсан бөгөөд мөн Сичуан хотод болсон газар хөдлөлтийн үеэр болсон гамшигт мөн л нисгчээр ажиллаж байсан туршлагатай нисгчид гинэ. Зарим нэг мэдээгээр энэ багийг Хятадын жолоодлагт сансрын хөлгийн програмын орлогч дарга Мю Хонгун тэргүүлэх магадaltaй гинэ. Энэ баг сансарт 2-7 хоногийн үрг гүйцэтгэх ажээ. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Орон сарын өмнө нуурын усан живсэн Subaru Legacy автомашин зүгээр асчээ. Энэ мэдээллээр манай болон үргэлжилж байна. Саяхан Финландийн нэгэн нуурт живсэн Subaru Legacy автомашины хөдөлгөөр ёстой л гайхамшигыг үзүүлжээ. 3 сарын өмнө өвлийн загасчлал хийж амарч явсан нэгэн Финерийн Subaru Legacy автомашин мөс цөмрөн усан живжээ. Тэгээд л мөс хайлж зум болсон энэ үеэр тэрээр найз нөхдийн хамт машина нуураас гарган ав гин. Капотыг онгойлгон харахад тэнд нь амьд загас байсан гин. Машина уснаас гаргаад машины ус бүрэн хатаж дуустал хэсэг хугацаа хүлээжээ. Машины банк түлштэй байсан ч ус орсон байсныг сайтар сэвэрлэж, зарим технологийн шингэнүүдээ ч сольж, тэгээд сэвчээгээ солиод асаажээ. Аснаар барахгүй бүр явж байна гин. 20 км яваад дахин бүгдийг нэгтлэн шалгахад бүх зүйл хэвийн ажиллаж байсан гин шүү. Бидний үлдсэн Seven Tech болон хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 Plus болонгаар үргэлжилж байна. Өнөөдрийн 7 Plus болонгаар хамар дээрээ бөмбөг эргүүлэгч оддын лааны тусан баримт. Эдгээр мэдээллийг өнөөдрийн 7 Plus болонгаас хүлээн авч үзээрэй. Мэдэн дээргийн тавтай морилноо 7 Plus эхэлж байна. Дэлхийн нийтийн хамгийн сонирхолтой мэдээллүүдээс төвөрлө хүргэдэг 7 Plus-ын өнөөдрийн эхний мэдээллээр хамар дээрээ бөмбөг эргүүлэгч нэгэн авиасны тухай мэдээллийг хүргэх гэж байна. Кевин Дэлли 2004 оноос хойш хожигддоггүй тогсон. Гэхдээ дэлхийн рекордыг тогтооход тэрээр ялж чадаагүй байна. Дэлли онцгой K гэдэг нэрээр Harlem Globetrotters тоглон олон танигджээ. 1971 онд Вашингтон General багт хожигдсон. Гэхдээ тэрээр хамар болон толгой дээрээ бөмбөг эргүүлэн дэлхийн рекордыг эвдэх 2 удаагийн оролдлого хийжээ. Би дэлхийн хамгийн чамин тоглолт үзүүлсэн тамирчнаар шинэ рекорд тогтоомоор байна гэж Дэлли Америкийн номын үзэсгэлэн худалдаа дээр мэдгдсэн байна. Түүний энэ оролдлого Guinness рекордод бүртгүүлэх оролдлого байсан байна.
Үүний дараагаар магадгүй би үүнийг хамар дээр эргүүлж болох юм байна гэсэн бодол түүнд төрсөн байна. Дээлээ 2 удаагийн амжилтыг эвдэхээр оролдож, эхнийх нь хамар дээр хамгийн удаан бөмбөг эргүүлсэн 5.1 секундын амжилтыг тогтоосон түүний багийн гишүүн Scott Kristen Техас хотноо 2010 оны 2 сарын 13 зохиогдсон NBA бүх хотын тоглолт юм байна. Хоёр дахь нь 2011 оны 5 сарын 28-нд Германы Гэмбургт Мехбет Кекс 18.1 секундээр толгой дээр бөмбөг эргүүлээд дээд амжилтыг тогтоож байжээ. Хамар дээр бөмбөг эргүүлнэ гэдэг маш их ур чадвар шаардна гэж та бодож байж болох юм. Харин Huffington Post мэдэгдэхдээ Дели эхний чухал зүйл бол үүнийг хийхийн тулд чимээний найз гүдэр шиг том хамартай байх шаардлагатай гэж. Дараа нь толгоогоо аль болох хойшно гэдэлгэж хамар дээр бөмбөгийг тавиад хамгийн сайнараа хийж хэрэгтэй. Хурдан эргүүлж болохгүй гэж мөн тэрээр нэмчихсэн байна. Хамар дээр бөмбөг тогтоох хэцүү, гол цэгийг олох хэрэгтэй. Хэцүү бэрхшээлүүд их тулгардаг. Дээлигийн хамар дээр бөмбөг тогтоох хамгийн сайн орлого нь 2 секундэд үргэлжилсэн байна. Толгой дээр бөмбөг эргүүлэхийн хувьд тэр 6 секундын амжилтыг тогтоосон байна. Дээли одоо хүртэл Гиннесийн номд багтаагүй байгаа ч гэсэн одоогоор тэр сайн хамгаалагчаар 46.5 фит өсөрч 2010 оны 2 сарын 13-нд NBA бүх хотын улирлын тэмцээнээр тогтоожээ. And your hair stayed the same. Look at that. That's why I'm a journalist. Thank you. 7+ үргэлжилж байна. Дараагийн мэдээллээр үзэгч та бүхэн Hollywood-ийн төдийгүй шоу бизнесийн алдартай одуудын яг ижлэхэн жинхэнэ мэд харагдах Ланы тосон баримлуудтай танилцсан уу? Бурхнаас зайсан ганцхан хувийн авьяасаа 100% болтол хөгжүүлж дэлхийд даяар алдар цугаа мандуулсан маш олон хүмүүс бий. Тэдний нэр алдар сони сэтгүүл хэвлэлүүд, интернет сайтууд гээд тэрч бүхэл гудамж талбай сэлгдэн үлдэхээс гадна алдартнуудын дүртэй хөшөө дурсгалууд ч олон босдог үлээ. Мөн одтын дүр төрхийг яг хуулбарлан бүтээсэн Ланы тосон баримлуудаж бүтээгдэж, цаг хугацаагч үл харгалзан хизээж хөшрөхгүйгээр шүлэмжрэхтийнхээ сэтгэл зүрхэнд үрд амьдардаг байна. Алдар нэр хэмээгч зүйлийн агуу гайхамшигт хүч чадал гэдэг харин энэзээ. Үзэгч та бүхнийг дэлхийн шоу бизнесийн алдартай болон жүжигчид, дуучдын Ланы тосон баримлын жинхэнэ их хувьтай нь инфо танилцууллаа. Өнөөдрийн 7+ болон мэдээллүүдийг та бүхэн төрүүлээ. Энд хүрээд манай өнөөдрийн 7 News Entertainment мэдээллийн хөтөлбөр маань өндөрлөж байна. 7 for different people. Баяртай үзэгчдээ сайхан амарцгаагаарай. Баяртай үзэгчдээ.